Оройн төргийн 20 цаг 30 минут болсон байна. Сэнийг телевиз VIP ярилцлагын цаг эхлэхэд бэлэн боллоо. Бид энэ удаа уул уурхай хүнд үйлдвэрийн сайд Ганбаатарыг үрсэн байна. За урилга хүлээн авсан танд баярлалаа. Баярлалаа, үрсэн баярлалаа. За уул уурхайн салбар 2023 онд нүүрсний хулгайтай одоо уул уурхайн салбар нүүрсний хулгайтай засгийн газар тэмцсэн. Энэ хүрээнд уул уурхайн салбар нүүрсний экспорт төсөв бүрдүүлэгч энэ салбарын ер нь одоо үр дүн өнгөрсөн онод өгнөл ямар байсан бэ гэдэг дэр эхлээд мэдээлэх үү? 2022 онтой харьцуулбал маш их ялгаа байгаа. Гэхдээ 2022 онч нэг коронавитой байсан учраас бид хамгийн их одоо экспорт хийж исэн 2019 онтой харьцуулаад би нэг хитгэн тоо хэлье. 2019 онд бид 36 сая тонн үрс экспорт хийж исэн бол 2023 онд бараг 70 сая импортлоо. Бараг гэдэг нь та өөрөө мэдчихэж байгаа 69.8 сая. Тэгвэл ачигдсантайгаа нийлээд бол одоо уул уурхай мэдээлэлэр бол 70 сая төрсөн. А гайлын мэдээ нэгтгэж яриад бас бүрэн дуусаагүй байна. Тэгээд за товчхон тоо хэлэхэд энэ байна. А яг таны дөрөвний хэлсэн дээр одоо хулгай зэлгээтэй холбоотой зүйл бол мэдээж одоо бид үнэхээр 400 мянган одоо тоон нь $400 байхад л нэг $80 тий. Тэгээд дээрээс нь тэр $80-аас өчнөө хямдрал үзүүлдэг юм байсан бол өнөөдөр зах зээл дээр нүүрс нэг бүр 70 порт дээр шүү тий. 70 порт дээр байгаа үн бол $230-$240 байхад бол бид нэг хятад бүгдэн хятад ард улсын хил дээр гэдэг нь Орос Монгол Орос хятадын хил дээр шүү тий. 70 порт дээр биш $180 болох үргэж зарж байна. Тэгээ энэ өөрөө бас биржийн үнийг биелж байгаа юм тий. Тэгэхээр манай хувийн хвшлүүд ч гэсэн тодорхой хэмжээгээр сайн гэрээ чадчих. Нүрсээ биржээр арилжаалж эхэлснээр за нүрсний хулгайг хилчилснээр ер нь төсөв дорж ирэх мөнгөн дүн хэр нэмэгдсэн бэ? Одоо цаашдаа биржийн арилжааг доктортой болгох, илүү сайжруулах шаардлага ер нь байгаа юу? Ер нь яг арилжаа ямар түвшинд явж байна? Би зүгээр яг тухайн үед орж ирж ийсэн төсөд орж ирж ийсэн дүнг одоо нөгөө асуудалтай байх үе. Тэрийг бол шууд хэлж мэдэхгүй байна. Тэгээ өнөөдрийн байдлаар 70 сая тонн үрс бараг 12 тэрбум доллар Монгол улсын эдийн засагт орж ирж байна. Эдийн засагт шүү дээ. Амнатын одоо орлогоор бас маш одоо их найдар тоологдох, хэдийн их найдар тоологдох орлого амнатын одоо орлогоор орж ирж байгаа. Дотоодын энэ одоо нүүрсний хулгай гэдэг юм уу, хэл ахуул энэ одоо шударгах бас байдал те. Энийг бол одоо бирж бол өөрөө одоо бараг цөм цогч байгаа. Энэ бол одоо бүгдөө яг чарахгүй байдал хүрэж байгаа нэ. Бирж бол бүгдийг ширээн дээр хийл гаргаж тавьж байгаа. Энэ өөрөө нэг номер ач холбогдолтой. А зөвхөн бүх нүүрсээр биржээр зарах бэлтгэл ажил бол одоохондоо биднэрт бол арай бэлэн болоогүй байна. Ягд гэвэл манай одоо Эрдэс таван толгой компаниар жишээ авах дээр л дээ. Эрдэс таван толгой компанийн хувьд бол урт хугацааны гэрээнүүдийг нэлээ хийцэн. Гэтэ бүх урт хугацааны гэрээнүүд биржийн тухай хувьд гарлаа гэд бүгдийг цоцолчих болохгүй. Бид ч юм бас одоо эн чинь олон улсын хэмжээнд ажиллаж байгаа урхаа шүү дээ. Гэрээний үүргээ биелүүлэх ёстой. Гэхдээ 100 гаруй гэрээнүүд байсан бол бараг 10 гэрээ болж цөөрсөн. Тэгээд ер нь 27 28 он гэхдээ энэ гэрээнүүдийн хугацаа дуусна. За энэ тохиолдолд манайх ер нь төрийн өмчит компаниуд шүү. Одоо нүүрсээ биржээр 100% зардаг болно. Одоо бид биржээр зисээ зарах гэж байна те. Зис гэдэг бол үнэхээр одоо маш том бэлтгэл ажил хангана. Би одоо ажлын хэсэг байгуулсан өөрөө ахалтсан байна. Эхний үйлдвэрдээ багтаагаад бид нар нэг ядаж нэг одоо нийт экспортынх нь одоо Эрдэнэ төвлөрийн шүү. Эрдэнэ төвлөрийн нийт экспортын нэг 5% ядаж биржээр зарна гэсэн зорилттой ажиллаж байна. Одоо ингээд та ер нь уул уурхайн салбар тэр дундаа энэ нүүрс тээвэрт нүүрсний хулгай бүр огт байхгүй болсон гэж баталгаатай хэлж чадах уу? Ер нь одоо бүх юм яг энэ биржээр арилжаалах төвшнрөө одоо хуваар ярил хэдэн хувь хүртэл амжилттай явж байна. 30% нь бол би хувийн компаниудыг бол хувийн компаниуд чинь нөгөө хуулиараа бол заавал одоо биржээр арилжах одоо ёсгүй шүү дээ. Зүгээр төрийн компани л арилжаа. Хувийн компаниуд харин орж ирээд арилжвал өөрт нь ашигтай. Юугаар ашигтай вэ гэвэл нөгөө биржээр зарсан үнээсээ амнатаа төлнө. Хэрвээ тодорхойгүй гэрээгээр одоо арилжсан бол
Монгол улсын одоо сангийн ам тодорхой үнэнээс нэлээд өндөр үнэнээс амнат авч байгаа. Аа. Гэрээгээ баталгаажуулж чадахгүй байгаа учраас тийм учраас хувийн хөвчлөд бас бирчэр зав сонирхол бол өндөрсөж байна. Аа. Яг таны асуултанд хариулахад бол бид бол төрийн өмчит компаниудын нүүрсний 30%-ийг за 30-аас илүү хувийг бид бол зарлаа. За эрдэс тавталгаа компани дээр жишээ авъя те. 31 2 сая төгрөг юу тооны экс сая тооны экспорт хийсэн бол бараг 12 сая тонны биржээр сарсан. Тэгэхээр зарим нь бол хөргөж өгч амжаагүй л байна л да. Зараад мөнгө нь авцны л биелж байгаа. Аа. Яг бүх зүйл зэгцрээд бүх зүйл болцсон уу гэвэл одоо шууд хариулахад бол хэцүү байна. За зарим асуудал нь ялангуяа жолооч нарын асуудал гэдэг юм уу те. Цагаан хат дээр байгаа асуудлууд гэдэг юм уу. Тэгтээ зөв зам дээр гарцсан. Дилинг нь энийг нь буцаагаж ирж байна тий одоо жирж жолооч нарын асуудлууд гэдэг юм цагаан хатны асуудал тэртээ дэргүй энэ Ганбаатар нь юм сонсохгүй юм байна бирж л ийх юм байна за тийм учраас энэ бирж юу шилчгээс өөр замгүй юм байна гэдгийг худалдаа авч талч тэр Монголын талч тэр одоо энэ нэг жилийн хугацаанд бол 100% ойлгосон байгаа энэ өөрөө хамгийн гол одоо зүйл гэхдээ бирж дээр мэдээж сул талууд байна аа зарчаад бас үргэж өгөх процессууд удаан байна бид нар хамгийн гол зорж байгаа зүйл бол одоо энэ бомбтын сайдтай ярьж байгаа энэ бүлэн дэгтэр татуустай ярьж байгаа биржийн нүрсийг тусгай гарцаар гаргах энэ процессыг л одоо хурдлуулах хэрэгтэй байна. Биржийн нүрс тусгай гарцаар гарна. Энэ өөрөө хамгийн Монгол улсын одоо ер нь бол ирээдүйд хамгийн чухал зүйл бол байх. Тэгэх юм бол худалдаа авах тал биржээр авахыг хүснэ. Худалдаачтайгаа талч гэсэн биржээр зарахыг бол хүснэ. Тэгээд яг хуу аль аль талын хурдлуулах хэрэгтэй тий. Төмөр замын холболт ч гэсэн хурдан болох хэрэгтэй. Тэгвэл энэ олон очрууд бол байхгүй болно гэсэн. Аа. За дараагийн асуудал бол шатхуун 12 дугаар сард одоо усаараа шатхуунд орчлолдоод бараг 1 сарын хугацаа болсон. Тэгэхээр шатхууны гол асуудал хаана байсан юм бэ? Орос улбаны улс одоо жишээлбэл Монгол улсыг тодорхой асуудлууд дээр бойкотлоод шатхуун тасалдуулаад байгаа асуудал юу нэ гадуур яригддаг хардлахууд яг үний юм уу? Юу нэ шатхууны энэ очир дарааллын асуудлыг цаашид үүсгүү гэх баталгаа байхгүй л дээ. Энд дээр юу нэ яаж арга хэмжээ авч ажиллаж байна? Цаашдаа бол шууд шатхуун хомсдохгүй юу гэдэг баталгааг бол бид Монгол улс өгч болж чадахгүй. За энэ бол Орос улбаны улсын одоо шууд одоо дотоод асуудлаас хамааралтай. Тэр саяны одоо энэ 12 сард үүссэн 11 сарын сүүлээс өнөөдөр 12 сар хүртэл үүссэн энэ шатхууны амьсгалын асуудал бол тухайн үед бол би их тайлбарласан юм. Энэ бол 21 хоног Монгол улс руу Оросын холбооны ус юу ч ачаагүй. Дизель ч ачаагүй, 92 ч ачаагүй, агарын төрш ч ачаагүй. Шалтгаан нь Оросын холбооны улсын засгийн газраас хориг тавьсан. Монгол улсад биш шүү дээ. Бүгд дэлхийн нийтэд тавьсан. Тэгээ тэр хоригоос одоо бид нэр ё балондын дараг тэр үед айлчлаад тэр хоригоос гарах процесс нь үргэлжилээд тийч одоо нэг одоо юу гэдэг нэг хүн уцтаал энийг болиулах гэж болчдөг ажил биш тэр чинь нэгэн засгийн газрын тогтоол шийдвэр гарцсан учраас тэрэндээ Монгол улсыг хамруулна тий одоо тийм асуудал нэлээд процесс шаардсан. Тэгээ энэ өөрөө л өнөөдрийн одоо энэ хамралт бол хүрсэн. Тэг яг би зүгээр салгаад ярий энийг товчгоо ярий. Дизель түлшний үед бол та бүтээр ихний асуудалтай маш их албатой түүхэндээ 35 сая тонн нүүрс экспортлж ирсэн. Шууд 70 сая тонн нүүрс экспортлох төр энэ өөрөө юугаар оо хөдөлдөг вэ? Тэр хэрэглээ өссөн юм байна. Тийм тийм. Дизлийн хэрэглээ сарын 82-3000 байсан бол өнөөдөр сарын хэрэглээ 130-40000д хүрсэн. За энэ өөрөө оо юу гэдэг нийт хэрэглээний бараг 90% нь уул уурхай хэрэглээ бол байна. Улаанбаатар хотын одоо энэ автобуснууд гэдэг юм уу одоо энэ цэвэрлэгээний машинууд гэдэг юм уу түгээлтийн портрууд гэдэг юм уу иргэдэд унж байгаа машин хэрэглээ бол маш бага нэг 70000 тонн хавцаа одоо тэр 140-ийн 70000 нь Улаанбаатар хотын хэрэглээ авах нь шүү дээ за тэр хөдөө орон нутгийн хэрэглээ бас нэг 100000 178000 тонны хэрэглээ дизель түлшний хувьд бол одоо уул уурхаагаас бусад нь бол байгаа юм тэгэхээр уул уурхаа өөрөө ямар их дизель хэрэглэж байгааг бол хараж байгаа юм тийм тэгэхээр дизелийн хувьд бол уул уурхайн хэрэглээ энэ бих байгааг бид нар харгалзаад яг Оросоос нөгөө нэг өвлийн түлш давхцсан өвлийн түлш өөрөө одоо керосин одоо хэрэглэдэг. Тэгэхээр энэ онгоцны түлштэй давхцаад өвлийн түлш хоорондоо давхцаад олон асуудлууд бол үүссэн. За тэгээд дизель түлшний хувьд бол бид энэ хэрэглээнээс гарахын тулд
одоо энэ асуудлаас гарахын тулд бүгдэн дэхтэй дард усаас дизель төвшөө таатай сайн бич байгаа шүү дээ. Экспортлж эхэлсэн. Гэхдээ энэ асуудал яг уу дизель төвшний одоо хятадын экспорт бол Оросын албаны улстай бол өрсөлдөх боломжгүй үнэтэй. Гэхдээ бид үнэтэй энэ дизель төвшөөр одоо юугаа уул урхаагаа бол хангаж байна. Гэхдээ яг нь тухайн үед нөгөө оч дараалал их ялангуяа 92 оч дараалал их одоо иргэдийн уур бухимдал их байсан үед бол би энэ тайлбар бол хүмүүст бол хүрэхгүй байсан л да. Тэгээ 92 үед бол ерэнсэл тэр хомсдолтой холбоотой. Тэгээ яг хуу ер нь бол зөв яг инүүхэндээ гэж хэлэхэд бол яг засгийн газрыг бас муухай харагдуулах гэсэн. За тэгээ над руу бас одоо дайрах гэсэн ч гэдэг юм уу зохион байгуулалттайгаар оч дараалал үүсгэж ийсэн. Ийм зүйлүүд бол байсан юм билээ. За энийг бол хууль хяналтын байгууллага шалгаж байгаа юм билээ. Тэгээ би энэ талаар бол нэг тийм дэлгэрэнгүй зүйл бол хэлж мэдэхгүй. Чааш нь бол хэл ярих боломж бол байхгүй. Тэр 12 сарын тэр бензиний урт том бухимдал үүсгэсэн очрууд чинь бас зарим нь зоригтой байсан гэсэн үг бас. Бас зарим нь зохион байгуулалттай гэсэн. Зарим нь шүү. Тийм зүгээр шаардлагагүй хүмүүст бас одоо очоод очрууллах ч юм уу энэ процессд бол байсан байна. Тэгээд ер нь бол та анзаарсан бол 3 2-р 3-р 4-р өдрүүдэд очр хатсангүй гайгүй. Жишээл амралтын өдөр л одоо ингээл одоо бүх одоо колонкууд тэгээ нөгөө хөрхий дээр би бол ажихуй нэгжүүдийг огт буруутгахгүй байгаа. Тэгээ энэ процессыг бол би өөрөө л одоо яриад гарч байгаа шүү дээ. Тэгээл хамгийн гол миний одоо манай миний явах манай яамны одоо зүйл бол үн өсөхгүй. Одоо та хэрэглэн үний энэ төгсийг хараарай. Ганц өсөөгүй нь одоо манай одоо төрш шатгуун байгаа. Үн өсөхгүй гэдэг байдлыг л хатуу барьсан. Хэдийгээр намайг одоо янз янзаар хараад өрөөж ийсэн, дормлж ийсэн ч гэсэн би ард иргэдийнхээ талд бас зогссон гэж одоо үзэж байгаа. Түүнээс олон хүмүүс зүгээр проблемыг шийдвэрлэхийн тулд үнө өсгөө. Тэ одоо үн өсөж ийж л надад асуудал чинь шийдвэрлэх нэ. Зөвлөгөө ирсэн гэсэн үг үү? Тийм одоо зөвлөгөө гэдэг юм уу, шахалт гэдэг юм уу те. Энэ зөвлөд бол олон талаас бол ирсэн. Тэгээд бид бол үн өсөхгүй энэ хэрэглийг бол давм туулна. Мэдээж одоо иргэдийн банк иргэд бол нэг юм байсан л да. Та бол анзаарсан болов уу болов. Ер нь одоо бол банк руугаа баг анхаарахгүй ба дуусгаар нь очиад авчих. А тухайн үед бол нөгөө банк нь ингээд зүүн ингээд нэг жоохон дундрахлаар очиж аваад исэн л да. Энэ өөрөө одоо хэрэглийг бол маш их өндөр болгож байгаа шүү дээ, тийм ээ. Очирыг ч гэсэн өндөр болгож байгаа. Одоо өмнөх одоо жилүүдэд хизээж ийм урт хугацаанд ялангуяа 92 дээр бол хямрал бол үүсэж байгаагүй юм байна лээ. Тэгээ үсрэл нэг 3-4 хоногийн хямралуд бол байсан. Тэгтээ бол бид бол одоо ийм хүнд цаг хэцүү үед тийм иргэдийн орлого багтаа одоо ийм цаг хэцүү үед бол үнийг өсөхгүй байх зарчмыг бол хатуу байсан. Ер нь бол би зөвхөн 24 онд ч гэсэн одоо энэ бол үн өсөх юм шиг нөхцөл байхгүй. Ер нь бол очихрахгүй байсан бол 3-4 хоногийн дотор асуудал шийдвэрлэх байсан. Би тэрийг л хэлээд ирсэн. Тэгэл яг нь таны энэ дайруулсан л та. Ер нь 12 сард хамгийн их дайруулсан, хамгийн их яасан одоо антитэ байсан сайд нь биэл байсан юм лээ. Тэ. За одоо 24 оны сонгуульд болж байгаа учраас мэдээж шатгууны үнэл өсгөх, таавал цаашдаа урт хугацаанд тогтвортой байна гэдэг тайлбарыг өгч юм л да. Тэгэхээр шатгууны үнэр нь буурна гэж байх уу? Жишээлбэл доллар тогтворжж байна. Дэлхийн зах зээл дээр нэг барэл газрын тосны үнэ буурж байгаа учраас энэ олон улсын нөхцөл байдлаас бууралд ажиглагдчих байгаа учраас дотоодд ч гэсэн шатгууны үнийг бууруулах боломж байгаа юу? Байлгүй яах вэ? Маш одоо зөв асуулт байна. Дизель төлшний хувьд бол одоо бүгдээ хятад тард уусаас өгж байгаа одоо нэг хятадын төлш чинь бид нар уул уурхаад хэрэглэх гээд нь шүү дээ. Тэгэхээр хятадын үн бол 1080 доллар байсан бол 1030 доллар болж буусан. Энэ тодорхой хэмжээгээр үн бууна. Одоо би ойрын хугацааныг ярьж байна. А ирээдүйд бол бид нар бол бүгдээ хятад тард уусаас доктортой одоо нэг 30 мянган одоо тон сар болгон авъя гэсэн ийм хүсэлтийг бол тавьж байгаа. За энэ тохиолдолд бид нар бол нэг үнийг бас нэг 1000 руу татгшаа 1000-аас татгшаа буулгаж байгаа. Сонирхол бол байна. За Оросын улбаны улсын хувьд бол бас манай өрсөлдөгч гараад ирж байгаа учраас үнэ бол тодорхой хэмжээ. Одоо Оросын улбаны улсаас нийлүүлж байгаа дизель төлш ба шүү дээ. Одоо тэр дизель төлшний хувьд бол нэг хэсэг бол бараг 970 долларт хүрсэн. Одоо бол бараг 890 долларт хүрч байна те. Энэ өөрөө айгу одоо үн буух процессыг харуулж байгаа юм. А 92-ийн хувьд бол нөгөө тогтвортой байдлын гэрээ байгуулсан. Манайх бол хамгийн хямд гэдгээр бараг дэлхийд хамгийн хямдхан байгаа.
Энэ бол нэг айхтар оцоотой бол буухгүй 2390-ийг ярьж байгаа. А нөгөө Евро 92 гэх төрш байгаа. Одоо иргэд тэрийг бас мэддэг болж байна тий. Тийм төрш байдгийн байна гэдгийг. Тэр нь 2390 тэр төршийг ерөнхийдөө хэрэглээ сурвал машинд нэрхтээ баг одоо явж байгаа одоо тэр олон зүйлд хэрэгтэй тий. Тэгээд 95 байна. Энэ 95 Евро 92-ийн хувьд бол үн боо. Үн бол боона гэдэг хэл. Тэгэхээр үй үйн засгийн газрын үед яригддаг л да. Одоо та уул уурхайн сайд болоод тань жишээлбэл ийм асуудал тулгарсан уу? Ер нь шатгуун импортлогч компаниуд засгийн газрыг уул уурхайн сайдыг бойкотлдог тий. Үн бууруулах боломжтой байхад бууруултгүй үнэ одоо бойкотлж нэмдэг гэдэг асуудал яригддаг. Сая жишээлбэл ингээд шатгууны 12 сард бараг 21 хоногийн дасгал үүссэн. Тэгээ энэ үед шатгуун импортлогч компаниудтай яаж ойлголцож ажилласан бэ? Иймэрхүү бойкоттой тулгарсан уу? Тийм, зүгээр. Гэж асуухгүй юм л та. Тийм. Ер нь бол шатгууныг нэг одоо юу гэдгийг тэ оруулж ирчин гутлаа нуух боломж бол байхгүй шүү дээ, тий. Байгаа мөртлөө байхгүйгээд яриад байх боломж бол байхгүй. Яагаад гэвэл Монгол улсад нэг 20 этгээн агуулах байгаа. Энэ бүх агуулах чинь манай шудраг хүчилтөний газар, манай ашид матул газрын төсний газар очиж шалгах чинь. Тэнд байна уу байхгүй юу гэдэг. Түүнээс тэгэл бусад зүйл шиг юу гэдэг нэг өрөөнд аваачаад нуучих юм агуулгах таваачаад хийчих боломж бол байхгүй. Тэгээ орж ирсэн тоо хэмжээгээр нь мэдчихдик. Тийм учраас ажхуй нэгжүүдний юу гэдэг нэг нөөцийн хувьд бол тий. Байгаа мөртлөө одоо колон код дараа зарахгүй байхгүй байхгүй гэд тухайн үеийн одоо сэтгүүлчнэрийн хардчихсан ардлаг тий. Тэр нийгэм тийм юм явсан. Нийгэмд одоо тиймэрхүү зүйл явсан. Тэр бол байхгүй. Тэрийг бол одоо Монгол бас бол хангалттай хэмжиж байгаа байхгүй. Тэр бол асуудал бол байхгүй. Чамд байна уу гэдгийг очиж шалгах чинь. Чи гэртээ аваачаа нуучих боломжгүй юм чинь тэр чинь шатхуун шүү дээ. Богоон богоонороор нэрж байгаа. Тэгээд хилээр орж ирж байгаа юм гэсэн нуугаад юм уу хаа. Одоо нэг өөр хармаалаад ороод ирэх боломжгүй бүтээгдэхүүн. Тэр бол ер нь боломж байхгүй. Үний хувьд бол мэдээж одоо юу гэдгийг ажхуй нэгжүүд бас ялангуяа дизель төлшин дээр бол бас өөрөө одоо тодорхой хэмжээгээр зах зээл үнэлүүлдэг. А 92-ийн үед бол бид нар нөгөө хилцлийн одоо Монгол улсын засгийн газар хийж өгсөн учраас одоо маш ашигтай нөхцөлөөр хийж өгсөн учраас бид нар хоорондоо тохиролцоо үсгээд 92-ийн үед бол үн өсөхгүй гэдгийг тохирцсон гэсэн үг тийм. А дизель төлшний үед бол бид нар бол тодорхой хэмжээгээр хөдөө орон нутгад ялангуяа одоо ажхуй нэгжүүд нөгөө өөрсдийнхөө тээврийн зардал бусад нөгөө ажил хүчний юу гэдэг дотоод асуудал нэмээд зарж ийсэн тохиолдлууд бол байгаа. Гэхдээ нэг айхтар тэдний бойкотонд ороод идэх бол зүйл бол байхгүй. Энэ нэг оо Монголд нэг томоохон за нэг томоохон шүү. Одоо нөгөө импортын үйл ажиллагаа явуулаад одоо нэг томоохон явуулчихсан 10 этгээн компани бол байгаа. Ер нь тусгай зөвшөөрөлтөөр бараг 200-аад компани байгаа. Ихэнх нь нөгөө жижиглэнгийн одоо колонгийн тусгай зөвшөөрөлтөө. Тийм болохоор наад асуудлын хувьд бол би нэг бусдруу болж ирэх бол сонирхол бол алга байна. Энэ бол бас л одоо юу гэдгийг зөвөр манай засгийн газар болоод Орсын холбооны улсын засгийн газар хоорондын л одоо асуудал сайн ороод ирвэл бид нар хангалттай бол байна. Өнөөдрийн байдлаар бол бид бол одоо цагаан сарыг дуустал бол хангалт бол байна л та асуудал бол байхгүй. За та одоо сонгуул нэг за 6 сарын дараа болох гэж байна. Одоо уул уурхайн яманд ажиллаж байгаа хугацаа тун утахгүй бас дуусах юм л та. Тэгэхээр энэ уул уурхайн сайд болоод ер нь энэ яманд өөрчлөлийн шинжилгээ гол одоо хийж ямар ажил дээр төвлөрөө гэдэг дээр мэдээж хэрэг ашиг малтмын хуулийг 2006 оноос хойш ер нь бүрсийг болгоцсон. Та бас мэдэх байх урт нэртэй хууль тий одоо төвөмөл тархацтай хууль ч гэдэг юм өрөнгө оруулалтын хууль ч гэдэг юм бичлэг урхаа гэд олон талаас нь одоо ингээд энэ хуулийн үйлчлэлдэг хүрээнүүдийг татаж аваад энэ хууль өөрөө одоо олон одоо өөрийнхөө мэдчихсэн зүйлүүдийг олон тал руу алдсан гэсэн үг. Тий одоо нэг 2006 онд батлагдсан яг тэр үзэл баримтлал нь одоо баг байхгүй болсон гэсэн үг. Тэгэхээр энийг бол одоо зайлшгүй шинжлэх шаардлагатай. За сайд болсноосоо хоош баг ажлынхаа цагийн баг 20-25% энэ хуулийн дээр ажилласан. За энэ хууль маань одоо яг бүрэн хавцлагдаад бэлэн болоод одоо би ерөнхий сайдд бол хүлээлгээ төгссөн бол байна. Бодлогын хувьд тэгээд дүгжин үе хийх юм бэ гэдэг асуудал байна. Яг ямар бодлого юм? Дүгэл бид дараагийн эрдэнтийг, дараагийн эрдэс таван толгойг, дараагийн одоо энэ зисиг те одоо газрын аур элементийг илрүүлэх тийм батарейны түүхийг илрүүлэх энэ гол хамгийн гол зорилго байгаа. Одоо зөвөр манай дээр бол лицензийн зохиолтын үйл ажиллагаа бол манай дээр төвлөрсөн хэвээрэл байна. Тэгэхээр хайгуулын үйл ажиллагаа нэг хэсэг бол доголдсон, олгоогүй 2010 оноос хойш хайгуулын лицензийн зохиолт асуудал
жоох яваал болол одоо зогсоол ерөнхийлөгчнөр одоо үе үе ерөнхийлөгчнөр одоо одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлүүд оролцоол тэгэл ингээл ер нь бол ингээд нэг тийм тогтмол биш явж ирсэн бол намайг сайд болсноос хойш 2023 оны 11 сарын одоо 20-оос эхлээд хайгуулын тусгай зөвшөөрлийн ажил хэвэн явагдчихсэн. Тэгээд энэ гадны хөрөнгө оруулагч нар нэлээ орж ирсэн. За манай дээр одоо литигийн чиглэлд хэвэл солонгосын маш томоохон компани хөрөнгө оруулсан байна. Тийм. Монгол улс бол ер нь одоо энэ одоо тогтцоороо тий одоо энэ байгалийн тогтц болоод нөөцөр бол дэлхийд одоо дээвэр ордог хүн болоо мэдчихэе тий. Одоо бид нартээ өрсөлдөх цөөхөө улс байгаа. Австрал, Канада гэдэг юм уу, Орос улбаоны улс, Казахч гэдэг юм уу тий. Африкийн хэдэн улсууд өмнөд Африкийн одоо Чили, Перу бол одоо ингээд иймэрхүү улсууд бол байна. Гэтэл манай улсын хувьд бол манай илэрцэн өнөөдрийг бидрийг тийжэж байгаа ордоо дандаа социализм үед нээс. Тэгээд бид бол хайгуулын чиглэлд болоод энэ тандан судалгааны чиглэлд бол үнэхээр хоцрогдсон байгаа. Тэгээд энэ чиглэлд бол бид энэ жил 40 тэрбум төгрөг улсын төсөвтөөр тавиулсан. Олон улсын тендер зарлана. Тэгээд энэний тест болгоод бид нар харин энэ 2023 онд 2-3 тэрбум төгрөгийн одоо тендер зарлаад эрдэнд дэлхийн тэргүүлэгч компани Excalibur гэдэг та бүхэн араа шалгаад үзээрэй. Энэ компани шалгарсан. Энэ компани харин тоног одоо маш одоо орчин үеийн технологиг авчирээд бидний нэг өмнөгов аймагт нэг тодорхой хэмжээний талбай гаргасан. Тэр талбай дээр нислэх нь үлдээд одоо 2 сарын дундуур биднэрт одоо датагаа тайлангаа гаргаж өгөх юм. За 24 онд бид нар бол нэлээд том хүлээлттэй байгаа. Гадны одоо хөрөнгө оруулагч нарт хайгуулын чиглэлд орж ирэхгүй байна гэж байгаа тийм. Яагаад орж ирэхгүй юм гэвэл бидний өгч байгаа мэдээлэл хуучирсан байна. Шаардлага хангахгүй байна. Тийм учраас бид нар орчин үеийн шаардлага хангасан дата мэдээллийг гадны хайгуулын компаниудад өгнө. Тэр тохиолдолд гадны хайгуулын компанид орж ирээд манад тодорхой хэмжээгээр газрын хор элемент лити зис хайна гэсэн үг. Тасаа хэл. Социализмын үед нээсэн одоо хитүү уурхайгаал бид ашиглаж ийн гэдэг. Гэтэл энэ уурхайн үүд чи өнөөдөр Монгол улсын төсвийн хүнд ачааг үүрч ийн. Гэтэл одоо тасаа хэллээ судалгаа хийгээд геологийн шин ордуудыг нээснээр энэ уул уурхайн салбраас төсөвт оруулах орлогын хэмжээ нэмэгдэх боломжтой. Хангалттай. Ер нь шин ордууд нэхийн тулд цаг хугацааны хувьд хэрэг хугацаа орох вэ? Ер нь тийм нэр хэлж болох уу жишээлбэл энэ аймагт ч юм уу ингээд ийм ордуудын судалгааг ойрын хугацаанд нээх боломжтой нөөц байна. Шууд одоо нэгдэггүй байгаа имийг би бас нэр хэлж болохгүй. Тэрнээс гадна зарим зүйлүүд бол чи хувийн хөвшил төр байгаа зүйлүүдийг бид хамаагүй зарлах бол боломжгүй байдаг шүү гэдэг хэлий. Түүнээс биш манад бол ер нь бэлтгэл хангагдсан. За яг би нэг хоёрхон орд хэлий. Зисийн хувьд бол цагаан суургийн орд та бүхэн мэдэн те. За энэ бол одоо ингээд ойрын үед бас бүтээгдэхүүнээ гаргаад импортлоод эхлэх бах. Энэ бол тэгээд амнаатай орлогыг болоод бусад орлогуудыг маш ихээр нэмэгдүүлнэ шүү дээ. За мөн хармагтай орд байна. За хармагтай орд бол зис алтны орд. За энэ орд одоо бүгдэн Хятад ард улсын энэ зисийн чиглэлд багы дэлхийн топ компани хөрөнгө оруулсан. За энэ бас одоо ойрын үед яваад эхлэх баха гэж би төвлөлттэй байна. За алтны хувьд бол одоо тэр говалтай алтыг одоо мэдчихэж байгаа тийм. Тэгэхээр энэ ингээд томоохон ажлууд бол хөдлөн. За энэ юуг бол бид нэр өмнө говь аймагт болоод Дорногов аймгийн Дундгов аймгийн тодорхой нутгуудад энэ агаарын геобичгийн ажлыг бол хийнэ. За ер нь бол тэгээ бид бол юудгийн зүгээр илэрсэн газар нь л алт тухуулаад байдаг ажлыг бол зогсооно гэж байгаа. Ер нь бол чааштай бол бичил уурхаа гэдэг юм уу зүгээр одоо түгээмэл тархацтай гэдэг нэрийн дор алт тухдаг нөхөн сэргээлт хийдэггүй энэ ажлуудыг бол бид цаслан зогсооно. За тодорхой хэмжээгээр бол бид цохион байгуулалттайгаар аль аймагт бичил уурхаа хэрэгжүүлэх боломжтой вэ гэдгийг бид бол шийдвэрлэнэ. Биднэрт бол байгалийн баялаг бол байна шүү дээ. Би танд нэг судалгаа хэлэхэд 2018 онд хийсэн EBRD-ийн судалгаагаар Монгол улс одоо энэ одоо тогтц одоо ирээдүйн хэтийн төлөв ашигт малтмлын ирээдүйн хэтийн төлөвийн хувьд бол Оросын албаны улсын л дараа орсон билээ. Дэлхийд шүү дээ. Дэлхий. Тэгэхээр бид бол хинтээ өөрийгөө харьцуулж ярих вэ гэдгийг ойлгох. Дүнс нэг арлын нэг улстай юм уу? Герман улстай юм уу харьцуулж ярих боломж байхгүй. Бидний өөрсдөө харьцуулж ярих улс бол Бүгдэн Хятад ард улс, Казахстан, Оросын холбооны улс, Австрал, Өмнөд Африкийн бүгдэн улс энэ баялагтай улсуудтай өөрийгөө харьцуулах хэрэгтэй. Тэр баялагтай улсад өөрсдөө яаж тантан судалгаагаа хийж, яаж хайгуулаа хийж,
Монгол улс өөрөө гадны хүмүүс судлаад биднэрт газрын ор элемент байна, литий байна, зис байна, одоо бас баялаг байна, Монголд байна. Энийг илрүүлээч гэдэг. Сайн нэг одоо манайг бих тэр нэг одоо онцгойч очиж ирсэн шүү дээ. Роберт Принтланд тэр хүн ирчээд оюу толгоо орд бол ганцаараа байдгүй юм аа. Ганцаархан ингээд овоогод байж дгүй тэр бол орд ордороо байгаа. Тэрийг та бүхэн хайж болох ёстой л гэж байна. Гэтэл ер нь бол Монгол улс тодорхой хэмжээгээр нийгмийн одоо салбарууд нь одоо багш одоо ажилчдаа цалинг одоо өсгөхтэй нийгмийн одоо салбарууд оюутнуудаа авч явах одоо тэтгэвэр тэтгэмжээ нэмэгдүүлэх эмнэлгийнхаа хүчлэгийг сайжруулах хурдны замаа барих хутаанаас арилах одоо юу гэдэг нь олон асуудлууд биднэрт байна. Энийг шийдвэрлэхийн тулд бид нь уул уурхайгаа хөгжүүлж татвар мөнгөтэй болж шийдэн. Түүнээс уул уурхайг явуулмаргүй байнгээл бүгдийг хаачдаг. Эсвэл тэгээд бид нар утаагүй бай. Яаж утаагүй байх вэ те? Яаж одоо замуудаа барих уу? Тэгэхээр энэ аль алиндаа баланслагдчих явах хэрэгтэй. Гэтэл би бас зөвхөн нэг талаас нь хэлэх, нөгөө талаас нь хэлэхэд бол лиценз гэдэг нэрийн дор одоо нэг тийм том маш том хэмжээний газрыг баг аймгийн газрыг тэр чигээр нь 20 30 жилээр нь өөрсдөө аваад ашиглаж байлгаал идэг. Өөрөө ашигладаггүй хүнд нэг хүн зарах гээд байгаа юм уу? Яах гээд байгаа юм? Тэгээ ашигладаггүй юм байдлыг үед бол зогсоож байгаа. Яа зогсоож байгаа гэвэл зогсоож байгаа гэдээ орхиж байгаа шүү. Зогсоож байна гэвэл бид одоо лицензийн төлбөрийг буюу ашигт малтмалын одоо тэр тусгаж өвшөөрлийн төлбөрийг дэлхийн жишгээр нийцүүлж байгаа. Тэр хүн том талбай аваад авах юм бол маш их хэмжээний мөнгө жилдээ төлнө. Тэрнээс гадна одоо уул уурхай эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүд бол хаалтыг заавал хийх ёстой. Хаалт одоо зөвхөн ухчаад нэг зөвхөн нэг юм сэнтичээд нэг нүх орхиод явчихдаг гэж болохгүй. Бид бол хаалтын төлөлгөө гэдгийг гаргаж ийн хаалт хэлэх юм тулд заашгүй барьцаа тавих ёстой. Бэлэн мөнгөөр бол бид авахгүй. Одоо санхүүгийн бодит хэрэгслүүдээр заалжгүй санхүүгийн баталгаатай юу баталгаа тавьчиж уул уурхайг эрхэлнэ. Мэдээж тэгэл босод энэ шаардлагуудыг би нэг санаачлал би болгоцсон юм биш. Дэлхийн нийт өөрөө энэ зарчим руу явж байгаа гэсэн. Стандарт юм тийм. Тэгэхээр уул уурхай өөрөө байгальд одоо ээлтэй ийм л уул уурхай л одоо чаашиг явна. Түүнээс ш зөвхөн энийг аваад ашиглана. Бусдын одоо ашиглахгүй энэ бол одоо эдийн засгийн хувьд ашиггүй байх гэдэг юм уу? Зөвхөн эдийн засгийн хувьд ашигтайг нь авна. Тэгээд ашиггүй бол одоо орхио явчихдаг ч юм уу тий. Тэг юм бол явахгүй л гэсэн. Дэлхийн нийт өөрөө ийм л байна. Байгалийн байлгаа ашиглая. Гэхдээ байгальд ээлтэй байх хэрэгтэй. Тийм энийг бол одоо би нэг попрод ч гэдэг юм уу тий. Нэг бусдыг дуурайгаад хэлчихэж байгаа юм биш. Ийм байж ижил уул уурхад орох хэрэгтэй. Ийм байж ижил уул уурхад шашаа явна. Угаасаа дэлхийн нийт энийг шахчихна. Ийм энийг одоо давнд туулах чадвартай хүн л уул уурхад орж одоо ажиллана гэсэн. Түүнээс тэгээд нэг лиценз авчаал тэрийг нэг бүгд нэг хятад даатуусын нэг иргэнд тийм үнэ компани зарна гэд 20 30 жил одоо өөрийнх нь өмч юм шиг тэгэл хармаантай ягэл суугаад идэг тэр бол одоо уучлаарай энэ бол тассан зөксөгтнөө энийг одоо уулуурхан сайдын хэд бол хатав байли. За сая хөрөнгө оруулалтын хувьд Монгол Улс гадаадын хөрөнгө оруулалтыг бүх салбарт татах шаардлагатай байна гэд. Тэгэхээр энэ уулуурхан салбарт хөрөнгө оруулъя гэсэн хүмүүс ер нь Монгол улсад ямар шаардлага тавьд юм бэ? Одоо уул уурхайн салбарт хөрөнгө оруулалт татах боломж болцоонууд байна уу? Монголыг уул уурхайн салбарт сонирхож байгаа гадны томоохон компаниуд таныг одоо сайд усны дараа ийм хөрөнгө оруулалтын саналууд орж ирсэн үү? Сайн нөгөө бид нар бас нөгөө Mining Week гэдэг арга хэмжээ зохион байгуулсан та санаж байгаа байх гэж бодож байна те 7 өдрийн хугацаанд зохион байгуулсан. Намар болсон. Намар болсон. 10 сард болсон шүү дээ. Энэ арга хэмжээнд бол маш хөрөнгө оруулагч нар ирсэн. Ирээшээ өглөөнөөс орой хүртэл дүүрэн байсан. Одоо юу гэдгийг одоо нэг 5 хоногийн хүмүүс нь дундаас нь явчих байх гэх мэт манай зохион байгуулагч нар жоохон имиж хийсэн л да. Нэг 5 хоногийн дотор гадны жочт чинь 2 3 хоногт явчих болов уу гэсэн. Ер нь бол 5 хоног, 5 өөр сэдвэр ярьсан учраас нэг өдөр нь нөгөө бид нар чинь зисээ яриал, нөгөө нүүрсээ яриал, газрын уур элементээ яриал. Ингээд 5 хоног арай жоохон сонирхолтой байлгсан л да. Тэгэхээр энэ өөрөө гадны одоо ингээд манай майнинг викийг зөрүүлээд одоо үйл ажиллагаагаа явуулъя гэж та. Сайн жишээлбэл одоо Английн эрдэс байлгийн сайд ирчээд танаа арга хэмжээнээс өөрийнхөө арга хэмжээг зөрүүлье. Танаа дээр бас манайхын ирэх сонирхол ихтэй байна. Танаар дараа жил хийцэн юм бэ гэд. Ер нь бол Монголыг бол сонирх нь хамаагүй уул урхаа сонирх нь одоо 3 4 жилийн өмнөхөөс хамаагүй өөр бас хүн болго хэлэн дээ. Хүн бодо та би ярихлаар нөгөө өөр компани юм уу? Өөрөө салбараа махтсан болчих гээд. Тэгэхээр энэ бол өөрөө
хүн болгоо хийлнэ. Яг тийм бидрийг нэг тийм одоо нэг одоо 90 он шиг 2000 он шиг зөвхөн нэг жоох юмор хуурчих ч гэдэг юм уу. Эсвэл нэг удлаан амлалт өгөх манай баялаг чаашин дамлан худалдах ч гэдэг юм уу. Тим зарлагтай хөрөнгө оруулагч нарт бол манай уу тал гаалттай. Ул урхай хөндөлтүрийн ам, ул урхай сайд урааны хилцээр дээр ямар оролцоотой байгаа вэ? Уг нь оны өмнө урааны хилцээр хоёр улсын нөгөө ерхийлэгч айлчлалын дараа оны өмнө асуудал шийдэгдээд хөрөнгө оруулалтын гэрээний асуудал яригдах байсан ч одоо ингээд гацчихлаа л да. Энэ асуудал ер нь нэг гацсан юм бол байхгүй. Алдаа гарчих вэ л гээд олон талаас нь судалж байгаа. Хэрэг эрхлэгийн сайд амраа ясгалын сайдаар ахлуулж байгаа. Энэ ажлын хэсэг ахлуулж байгаа. Дотор нь би бол ажиллаж байна. Зүгээр алдаа гарчих вэ гэдгийг олон талаас нь хянаж байна. Бид бол ер нь бол амнатыг одоо 5% байдаг бол одоо өс нэмэгдэх тэр байдлаар 13 14% амнатыг бол авч байгаа шүү дээ. Одоо өнөөдрийн одоо энэ уран өнөөдөр чинь бараг килограмм бараг 200 доллар болцсон байна шүү дээ. Тэр чинь пүнтер үнэлгээд яг килограмм шилжүүлээд үзэхлээр энэ тохиолдолд бараг 15-6% амнат авч байгаа. Энэ бол өөр маш өндөр дүн шүү дээ. Тэгээд дээрэс нь бүх төрлийн татруудаа авч байгаа. За яг тэгээд дотор нь борж болж байгаа процессуудыг бас нэгтлэж үүсэх шаардлагууд байгаа. Ийм ч учраас ажлын хэсгүүд маш хэрчтэйгээр ажиллаж байна. Түүнээс танд байгаа мэдээлэлээр гаццсан интервью гэдэг ойлголт бол байхгүй. Тэгээд юуны Францын тал бол өөрөө айгүй тийм хурдтайгаар хийх сонирхол бол өндөр байна. Тийм тэгээд шар нутгийн хэмжээнд бол манай яам дээр бол одоо манай ашиг мэлтэмлийн хувьд зохицуулах бүрэн боломжтой. Гэхдээ за энийг бол арайхан нэг шийдэг байна. Цөм энергийн тухай хуулиараа явах. Манайх дотооддоо болгоомжлоод байна гэж ойлгуулчих уу? Нэх айхтар болгоомжлоод байна. Шийдвэр бол гарцсан шүү дээ. Гэхдээ яг тэр газар дор уусан баяжуулах технологиор ахвал ер нь ямар сул талууд байна? Хими орж ирж байгаа тэр дагаж орж ирж байгаа хими боцсуудыг яаж ашиглах уу? Тэ одоо тэгээд нэг нөөц нэгэд нэг 3 лицензтэр нь бол 100 гаруй мянган тон байна. Яг ашигтай нөөц нь хэдий? Тэр ашигтай нөөцийг хийж яаж ашиглуулах юм? Тэгээд ямар ямар сургалтуудыг хийх юм? Тэгээд яаж ямар ямар татвар? Энэ бол ярих зүйлүүд бол зөндөө байна. Энэ өөрөө бас олон цагуудыг бол авч ийн л та. Түүнээс ч тэгээд нэг юу гэдэг манай талаас болоод гаццсан юм зүйл бол баг. Энэ бол буруу мэдээлэл байна гэдгийг залруулж хэлээ танд. За 24 оны сонгуул болох гэж байна. За тойрог томсон 126 гишүүн сонгоно. Анхудаага нэлээ хариуцлагатай ийм шинэ процесс явагдах сонгууль руу улсаараа л орох гэж байна л да тий. За таны хувьд бол ерөөсөө засгийн газрын сайд нарыг чагсаалтанд оруулахгүй ээ. Тойрог точ гэдэг ийм зөвлөмж өгсөн гэдэг асуудлыг урд нь устрын өрөнд яригдчихсэн. Та жишээлбэл чагсаалтанд орох уу, тойрог дэвшэх үү? Ер нь сонгуулийн бэлтгэл ажил хийсэн үү? Зүгээр хин чагсаалтанд орох уу, хин тойрогт явах уу гэдэг нам шийднэ. Одоо намын баг хурал, намын их хурал шийднэ. Гэхдээ миний хувьд бол одоо Баянгол дүүрэгт одоо нэр дэвшинэ. Гэхдээ би чинь нэг тийм чагсаалт мэгсаалтанд ороод юмны ард нуугаад байдаг бол хүн биш. Ер нь бол одоо сэтгүүлчнэр бол намайг нэг 16 оноос хойш л мэддгийн. Тэгээ би чинь одоо 2004 онд Баянгол дүүрэгт ажиллаж ирсэн. 8 онд нийслэл иргэдийн уралт төлөөлөгч байсан. 12 онд би нийслэл иргэдийн уралт өрсөлдөд ялагдсан. Тэгээд яг улс төрт бас нэлээд удаа явж байгаа л та. Тэгээд яг хүмүүс бол намайг яг ориол худалдааны төв гэдгээр нь л тэг мэдтгий. Тэгээд 2016 онд л гишүүн болчлоо гэсэн ойлголттой байдаг юм шиг. Тэгээд би бас улс төрт одоо 2000 онд анх намын гишүүн болж исэн. Тэгээд одоо 2004 оноос хойш улс төрт явж байгаа. Тэр нөгөө ерөнхийдөө ер нь бол одоо нийт одоо массараа бол их хурлын гишүүн болсны дараа л одоо мэддэг юм байлээ л дээ. Тэгээд чагсаалт мэгсаалтанд ороод нэгэл нуугатаад ах тийм сонирхол бол алга байна. Танд товчгоо хариулахд юм байна. Эцсийн шийдвэрийг бол нам гаргана. Ганбаатар үнгээр одоо нэр хүндтэй байна. Одоо дэвших, тойрог дэвших боломжтой гэвэл тойрог дэвшнэ. За би бол чагсаалтанд орох гэсэн ч орохгүй. Та чагсаалтанд ор гэсэн ч би орохгүй л гэж хариуллаа. Тойрог точноо. Тойрог дэвшнэ. Монгол улсыг бүсчлөө хөгжүүлье гэд бүсчсэн тойрог та болсон тий энэ бодлогыг ер нь зөв гэж харж гинүү зөв одоо ер нь бол тэгээд юм чин жамаараа одоо хөөгчих ёстой шүү дээ урагшаа гайх ёстой тэгээд энэ бол зөв тэгэл мэдээж Монгол улсын томоохон одоо асуудлуудыг шийдвэрлэхэд бүрчсэн тойргийн юу үр нөлөөг үзүүлэх бах 926 гишүүн ер нь
зүв явбал хоорондоо хэрэлдээл хамаг цамаа авчихгүй бол зүв явбал тодорхой тодорхой томоохон томоохон шийдвэрүүд бол гарах баха гэдэгт би бол итгэж байна. За цаг гарган ярилцсан танд баярлалаа. Баярлалаа чи. Ярилцсанд баярлалаа. За анхаарлаа хандуулсанд баярлалаа. Бид энэ удаа уул уурхай хүн дүүлдүүрийн сайд Ганбаатар таарилцлаа.